Эд миний амьдрал гэж голын урсгалд өөд рүүгээ эргэлдэх зомгол шиг л байлаа. Мэргэжлээрээ ажиллах гэхээр танил талгүй татаасгүй л явахгүй. Энэ миний буруу биш ээ. Манай өнөөгийн төрх. Тэгээ хайртай бүсгүйтэй боллоо. Болзоонд урилаа. Би биш тэр даасаар байгаад сүүлдээ утсаар ярихаас ч ичдэг боллоо. Энэ ганц миний амьдрал биш ээ. Монголын мянга мянган залуучуудын амьдрал. Гэхдээ нэг цонх хаагдахад нэг цонх нээгдэнэ гэж үг байдаг аа даа. Одоо би амьдралаа өөрөөр хардаг болсон. Би шинэ анд нөхөртэй болсон. Энэ бол Кизуна. Тэд надад Япон улсад ажиллах, сурах хамгийн таатай боломжийг олгосон. А тэд бас намайг хүний нутагт орхиж хэзээ ч ганцаардуулаагүй. Одоо миний амьдрал гэрэлтэй, гэгээтэй байна. А тий. Гэртээ ажилгүй суугаа найздаа хэлэхэд цонхоо онгойлго боломжоо ашигла. Энэ бол Кизуна. Кизуна боловсролын төв Япон улсын хөдөлмөр зуучлалын 20 байгууллагатай хамтран ажилладаг. Та зорь, бид таны зорилгодоо хүрэх замын анд нөхөр болъё.